Манайх юунд дэс штэ. Соёлын төвөргөний бүр уртлын өрөөнд дэс штэ. Найл хэдэн 2000 он. Анхны цас ордог байхгүй юу? Анхны өвөл бол анхны цас орсон чи цэцгийн малгай гэд бид нар нэрлэлцсэн нэг юм бөөнгхи юм эсхий биш эсхий юу гэдэг лээ нэхий малгай ахгүй юм гадуура өсттэй цэцгийн нэг шиг юм бөөнгхи юм малгайсан анхны заснаар орж ирээ цэфэн дээр хийж өгсөн ээж нь хийж өгсөн цэфэн дээр анхны заснаар гэдэг чинь намр ахгүй 11 сар анхны засаар цэфэн дээр тавьсан тэгээд орой болгон мартаж гэртэ харьсан нөгөө такси даад машин зашинаар хөргүүлээд ингээд нөгөө нэг айхтар малгайны шаардлага гарахгүй гэдэг байсан юм шиг Тэгэд анхны цас хайсан чинь өмсөд харьсан юм. Гэхдээ би ер нь малгай өмсөх нэг дуртай биш шээ. Тийм байна. Тэгээд яасан гэвэл одно нэг манад хийм хэний би сандгүй ма нэг шинэ жүжигч охин орсон. Энэ хоёр буу алчсан гэсэн. Буу алчсан нэг ихд хол хэрэг болоод өч чи миний талиа өгөөч гэдгэс гэсэн. Тэгс нөгөөт нь талиа өгсөн. Буу халангаач гэсэн чи нэг жижиг нэг гар нэмгтэн Хөлийг харж очсон бүү алга. За тэгээ сони ачи юу вэ? Би илүү. А чамаа гэлээ. Намаа гэлээ. Тэ өөрөлдөө бодгоо. Юу вэ? Өөрөлдөө. Биш ээ, тойл. Би уруулаа бодчих цаашаа хийчихгүй. Тэгээ тойлын зөвхөн өөрхөө зөвхөн тэгээ бүү алга зэгсэн. Тэс нөгөөтгэн гээд асуух гээд гайхаад яаж авья гэж хэлж чадахгүй. Авья гэж хэлж чадахгүй. Хамтрагч хужирт ёода. Юуны итгэгч байгалийн эрдэс төс.